Та бүхэндээ орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7 өдрийн давгаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа. Үзэл бодлон цэгцтэй өв яриа нь оновчтой ураатай 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 27-ны Баасан гарагийн дугаар шууд өрхөд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Чамцаа Амын найруулагчаар ундрах нар ажиллаж байна. За өнөөдрийн нэвтрүүлгийн хамтрагчаар Ханаа Томог гэнэт эхэлдэг үнд тайлалгаад үргэлж бэлэн мөн Москвагийн диплом таны боломжлох ханавын нэрэмжит Оросын эдийн засгийн их сургуулийн Улаанбаатар салбар хамтран ажиллаж байна. Тооны анги ханд чимд хүрхөө. Баасан гараг болжээ. Чимэндээ өнөөдөр ч түүхийн ангийнхан болно доо манайхан чи. Гадаад ихтэй нь бороо орохгүй тэнгэр дугуураадсан болчих шиг боллоо тий. Харин тий. Өдөр нэг хайхтар дугуураадсан шүү дээ. Орой орох гэдэг юм болов уу? Өнөөдөр чи нэг 5 цаг үед бороотой бороо оруулаа орохгүй орохгүй гэж А тийм үү. Ашгүй болчихж байгаа юм билгүй. Ойрд би ерөөс тувтан бороонд нороодох шин. Намайг шүргүү гарахаар л бороо норчих. 6 сарын сүүл ер нь тэр чигтээ бороотой. Өө тийм байна уу? Өө за за. Усны гутал авах юм байна да. Ёстой ёстой. Одоо нугасаа борооны үйл шүү дээ. Харайж явахгүй ч бас хэцүү шүү дээ. Тэгж яхаар нь зүг. Уртын яриад тэр хичээл гэж. За хоёр толбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн мөөрхөн хочийг хэлж орж ирнэ. Эфирийн шууд утсан толбогдохдоо радиогоо унтраа нутсныхаа спикер чихвчийг унтраагаад өөртөө хоч худаж болдог. За 5 дахь өдөр түүх зөхөхөд хүүхэд юусоо авдаггүй. Нэгт 2 дахь ирэхэд хийсвэрээр сэтгэдэг учраас манайхан гой задгаа сэтгээд гой хөвчлөлтэй байгаад өгөөрэй. За эхний сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна уу? Орой минь. Орой минь. Хин холбогдсон бэ? Гүр гомб байна уу? Гүр гомбо? Аа. За. Энэ нэр нь хочин те? Тэ. За. Нэр л өгсөн юм шиг сонсогдоо. Тий харин өөр нэр шиг. За амиг ч юм багт орсон бэл нөө. Билээ нөгөө нэг та хоёр танихгүй байгаа юм уу? Аа. Юу? Өмнө нөгөө нэг нэлээд хэдэн төвөг зохиосон да олно. Гүр гомб гэдэг нэрээрээ юу? Тэ. Тийм үү. Бид тэр одоо бүр зүнж байгаа юм байлгүй дээ. Хоёул полиси гээл зам дээр гэртэж мэртэй. Аа тэр залуу ингүү санаа штэ Түгүү шууд санана. Хэдэн мянган хүнтэй ярьж байгаа болохоор бас ой санамж тэгээд байна. За. За. Намайг хайсан залуугоо санаж ясааж. Нэг мөнгө төгрөг олоод байсан биз дээ хоёр чинь торгуул хийгээд. Саналгүй яах вэ? За би л Амигчтай бас цагдаа болоод яваал гэсэн. Бас явцсан уу тий? За захиа явъя даа өнөөдөр тэгвэл хоёлаа. За өнөөдөр та хоёр далайн эргийн аврагч болно заяа. Иш чаа бас. За хоёлаа аврагч. За. Тэгээ аврах гэж хүн аврах гэж явж байгаад нөх хүнээ аварчаад өөрсдөө хөнгө алдсан тийм л төгс. Ямар амар юм бэ? Аюу аюултай. За гүр гомбо бэлэн үү? Яг хөнгөн л цогцтой тий. За үзье да. За бид хоёр Тайланд аль далайн эрэг дээр очих вэ? За хөвсгөл далайн эргийн л хамгаалагч болъё дөө. Тийм яшаа зүгээр ойрхон. Ядаж үгсэнд нутагшуул ясаалагдчих шүү дээ. Ясаа тавь. За нэг тийм курс сураа да. 3 сарын курс байд юм байна. Тэр курсд сурж байгаа бид хоёр юу юу явлаа. Хөвсгөл талаа руу явлаа. Одоо чи нөгөө хүн амьтны аялал жуулчлалын сар болоод. 3 сарын курс. 3 сарын курс сурсан. Тий 3 сарын курс сурсан чи ерөөс хоёрхан сэлж залаа. Нэг нь мэлхий сэлэлт, нэг нь одоо нохоо самар. Нохоо самар гэдэг нэг юм хоёрхан сэлж залаа. За тэгээд тэгсэн чи бид хоёрыг ямар азар чи мэдэхгүй одоо тэр хөвсгөл далайн бие бач дээр одоо ингээд бид хоёрыг тэнцвүүлээд авчлаа. За. Тэгэл эхний хитэн хоногч сайхан байлаа л да хүн амтан байхгүй. Тэгээ яжсэн чинь нэг 10 жилийн уулзалт муулзалтынхан бололтой ангиараа л нэг баахан хүмүүс ирж гинэ. 2 3 автобус л юм ирлээ шүү. Тэгсэн чи одоо нэг нь одоо далжигнаал тийшээ тэр юу руу нуур эргэлүүл гүүгээл яваад орчлоо. За энэ ч одоо бараг тэр ч одоо бараг живчлээ дээ гэ. За амиг явах уу яах уу та явах уу би явах уу гэж авах бүр ингээд 3 3 3 гээл яваад өглөө. Йоо бүр тийм болов. Бид тэр хараад байгаа байхгүй. Бөмбөлөг гарах гүүгээс нэг л харсан байгаа байхгүй. За энэ гүүс энэ яг орсон. Энэ яг чи юм нэ. Тэгээд за одоо хоёлаа 3 бөмбөлөг гаруул очие гэл тэгэл. Тэгээд хоёлаа зэрэгцээд очлоо. Тэгээд та мэлхий шилэх юм уу би нохоо самардах юм уу гэж асуулаа. Тийм тэгэхээр би хэллээ. Их чинь нохоо самардталтай арай гайгүй самардъя л гэлээ. Тэгээ яваа орсон чинь нөгөө нэг нөгөө хүүхэн бас гайгүй сэлдэг болтой юм аа. Өөрөө сэлээ яваад байна. Өөрөө сэлээд цаашлаад болдгоо. Тэгэхээр аамын их чинь ингээ жоохон ингээ доошлох маягтай болоод ирэнгүүт би араас нь бас яваад очлоо. Нөгөө хүн нь өөрөө сэлсэн аамын их чинь. Би тийм нохоо самарсан чи тэр чинь өөр нь эрэг хавийн сэлэлт юм байна шүү дээ. Би жоохон гүнлүү н ороод авахгүй самар. Гүн дээр нь яваад орсон буруутсан байгаа байхгүй. Бурууч би хэлсэн шүү дээ. Наа хүүгэж сэлээд байна буцъя гэдээ ахчил аварна гэсээр хагаад яасан чи дийшээ орчих байгаа байхгүй. Үүрэг хариуцлага их орондоо өргөсөн тангаргаа ухамсарл мохомсрал гээл яваа орцоо. Тэгэхээр би хэлсэн. Одоо ямар юмны тангараг мангарах авах вэ? Өгөх гээд байна гэл. Тэгэл тэгсэн манай бол ард нь мэлхий сам мэлхий самардаад гин. Яагаад бараг мэлхийг самардаад байгаа юм шиг. Аам их чи үсэг ингээл нэг 2 3 ороож аваад ингээл үстэй л гаргалаа. Ингэж байгаа зү. Тий. Үстэй татчих. Тэгэхээр яаж юм уу бацсан гэх. Усан дотор хэрэлтэй хэрэлтэй. Усан дотор. Аа би бас усан дотор тэгэл ягаачгүй ихчихэл. Ягаачгүй их чи. Чи зүгээр бодож санаж явдаг юм байвал хэлээрэ гэл бас живж өгөх гэж хэрүүл хийгээл байлаа. Бод санаж явдаг юм байхгүй гэ усан дотор ус хэрэлтэй л. Энд чинь ус 50 гэдээс 50-дгүй. Тэгээ нэг харсан чи харин ирэг дээр бит хоёр хоёулаа хиймэл амьсгаа илгүүлсэн байж идэв. Тэгээл ухаан алдсан баг. Хэрэлдэж байгаа бит хоёр хүл алдаал живсэн байгаа аахгүй юу. Тэгсэн нөгөө гүйж арсаг хүүхэн маань бит хоёрыг аварсан байдаг. Яаж штэ. Нүдний болоо. Энэ хоёр маань мэдрэл юм уу? Хэрэлдэж байгаа живсэн байгаа аахгүй түмний нүдэн дээр. За тэгсэн байна. Тэгсэн байна, тэгсэн байна. Ойлоо ер нь цэрэг цагдаагаас жоохон хол явъя хөө. Бүтэхгүй юм байна. Би битээ ийм түүх өгөөд байл та. Би чи яаж анхаараарай. Гүрэн гомб минь өөрөө ч л тавилан юм шүү дээ гүрээ. Дандаа нэг юм цэрэг цагдаа онцгой байдалтай юм дээр. Нөгөөдг нь ядж хахад бүр ямар ч нэмэргүй юм да тий. Ямар ч нэмэр байх. Яйтаахан бас нохоо самардалт мэлхий маажилт гэх юм. Мэлхий маажилт. Тийм ээ. Тэгж ягаал хоёлоо пор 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 гэж доош орсон доо. Шинэ юм зохион зохиогоод аа. Яг яг үнэ. Би ч одоо усан сүх хүн шүү дээ. Ямар юмны аврагч марагч болох юм. Би бас алах уу алах. Алах сүх хоёр орцсон байх үе дус руу. Нийлээл усан дор пор пор гэж өөснө байж байгаа байхгүй. За яах вэ? Би аврыг та хоёрыг. Би Түүркэд ганц удаа сэлсэн туршлага. Нэг жохон туршлага би. Ядчаад аврагч хийж хоёлоо тэр хийлдэг юм уу байхгүй юм бүрэг юм уу? Хэн байхгүй. Чаа бас та. Юу ч хийж тэр ус руу орж. Айгу өрөвдөлттэй цаанаасаа нөө зохиомж нь айгу өрөвдөлттэй. Зохиомж нь өрөвдөлттэй. Энэ бол одоо чамцагийн буруул. Йоо одоо ингэ чи нэг ганц цаграг өгч гэж авах вэ дээ бид тэр дунд нь ядаж ганц хоёр цагрыг авал гэсэн шүү дээ би. Ав гэсэн үү? Өөрөөсөө гаргаж ирээгүй юм биш түүх үдтэй одоо би хэлэхгүй байсан. Улаан гараараа л самбардах юм болов гэж бол орцсон шүү дээ. За за за. За баярлаа. За баярлаа. Арай сайхан өнгөрүүлээрэй. Арай сайхан өнгөрүүлээрэй. За. Яа за манай гүр гом хэрүүл хийсээр байгаа л гарлаа. Хэрэлцээр байгаа л гарлаа. Яагаачгүй гэл үстэй татаадах юм ерөөсөө. Зүгээрээ хичээл гээд байх юм. За хамтраач танилцуулъя. Ханаа томог генет эхэлдэг үнд тайлбарлаад үргэлж билээ. За тайлбарлаад таны алил зугаалга, ажлын томилолт гэж ямар ч үе тохиолдох ханаа томогийн шинж тэмдгийг хурд үр дүнтэй намдах найдвартай цүнхэн дах туслах байгаа. Өвдөлт, халууралт, хамрын битүүрэл, нус гойжил зэрэг шинж тэмдэг илрүүл тайлбарлахаа танд хурдан үр дүнтэй үйлдэл үзүүлээд аяллаа хэмнэлд эргээд ороход танд туслах нэ. Аа. За ханаа томооны эсрэг зохимжит найрлагатай өдөрт 4 уутыг хоорондоо 6 цагийн зайтай халуун бүлээ усанд найруулж ууж хэрэлдэм билээ. 6-аас дээш насны хүүхдэд зориулсан хүүхдийн төрлөс байдаг. Тэгээд нэмбэгний тааламж давттай учраас уухад нэг юм биеийг одоо тайвшруулж амьдрах өгдөг гэх юм уу. Тэгээд хэрэглэхэд бол маш амархан сэгсэр, уусга, хутга уу гэж байгаа шүү дээ. Өрдөөл тэгээд уучих юм байна. За хаанаас авах юм гэхээр бүх хэмээн сонгуудаас худалдаа авах боломжтой холбогдох утасны дугаар нь 77 тэг 4 50 50 77 тэг 4 50 50 гэсэн дугаар нь сошиал аг Nobel Mongolia гэдэг харахаар ирэхнэ. Баярлалаа хамтраач байсан ханаа томоо гинт эхэлдэг үүнд тайлбарлахад үргэлж билээ. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Орой минь. Орой минь дээ. Энд Супермен. Супермен уу? За, чамцагийн амар чадвартай түүх зохиодог хүн авчих сая. Ийм бүр дугаалах гэж шүү дээ. Нөр анираг болох гэж байна. Төрсөн хүн гараад ирсэн юм шиг сая. Төрсөн. Зайл холбогдож чадахгүй л байгаа болохоос саадах маань зохиох хүсэл ихтэй байдаг шүү дээ. Би гайгүй гэж утсан чи өөрийгөө бүр амар голлоо. Аа яа. Одоо би алан энэ гэж. Одоо би алан гэж. За бэлнэ. Бит хоёр юу зохиох юм? За бэлээ. За шүн хот хоёр шоудж яваа зөө такси барьсан за. Такси бариад таксиныхаа жолооч молоочтой нилээ юм яриад ингэ байжсэн чи гинт жолооч чи алга болоод оршуулгын газар очсон байсан амар түүх. Өө ямар амар. Ойрт амар түүх тохиохгүй юм байна. За бэлнэ. Бэлж тэ? Бэлээ. Юу би яалаа би чи би гинт хүнээс салаад. Тэгээ өөл яа гэж. Уйлаад. Уйл гараал уучих гээд байдгийн. Тэгэл хамгийн дотны найз Супа гэдэг найз. Супа. Супаг дуудаад, Супкага дуудаад. Бид хоёр чи night club дэстэй бут авлаа, бут авлаа. Тэгэл хоёлаа нилээ ууж гаал гарыг гээл. Ярьлаа. Тэгэл уугаал явсан чинь нөгөөт чинь тэр стресс нь гардаггүй. Нэг дуулаад энэ ер нь юу караоке орно. Дутуудаад байна те. Аа би уг нь өөрөө болцсон баг шиг байсан. Караоке чир орчлоо. Тэглээ тэглээ. Караоке гэдэг нэлээд хатсан үед ярьж байна. Тэгээд одоо караоке орсон ч яах вэ гэл одоо мэдээж стресс нь гарах гал явлаа. Тий. Би тэ караоке караоке руу явах гээд нэг таксинд суусан. Аа караоке орох гээд байсан. Аа. Тэгсэн чинь уг нь бол айгүй л хүн болсон юм. Тэгээд айгүй л тэгсэн жолооч шиг гэсэн. Тий, айгүй нүдэнд дулаахан, дунд иргэн насны. Яриа өөрөөтэй. Тий. Миний 3 дуу юу хийж байгаа ингээд эхлээд хайлт асууж ирсэн. 3 дуу. Тий би гайхаад юм ярьдаг л ах байлээ. Тий, айгүй яриасаг хоёр хөөхөн охин мохин гэж мэгэл. Манай сумка биш сумка нэ супка юу лээ шупка. А супка. Сумка. Супка юу. Нэр юм. Хөөхөн охин байна энэ төр гэж мэгэл. Би бүр ахыг хараанд муудцсан ах юм байлгүй дээ зайлуулгээд. Би тэр хоорондоо юм яриад би ч уйлаад тасралтгүй. Манай хүн сүулдэ миний өмнөөс уйлаад сэтгэл нь хөдлөөл. Тэгэл явлаа. Би ч тэгэл нөгөө сэтгэлийн одоо дуудгүй юм байсан. Дагаа жоохон пяв утсан чинь жоохон хил ам ийдрээд. Зэ. Дараад. Чагээ цамцаа тайлаад өгчхөл дөө гэж. Намайг би бүр юу зүгээр штэ гэж. Чи чи намайг дам подолктой гарч ирсэн чи миний подолкийг тайлаад өмснө гэдэг. Хэм би юу? Нэмээд өө. Аа ээлж чил хувцаа өмсмөр байсан юм байна. Тийм байна. Тийм би хаяач өөрийгөө эр хүн шиг мэдрээ тэр маань солимоор байсан. Эм хүн шиг мэдрээд байдаг юм. Сольж өмсмөр байсан юм шиг. Тэгээ бид тэр чи сольж өмсөөд. Тийм тийм сольж өмсөө нөгөөх утсан баг урагдангаа алдаад энийг өмслөө. Миний том хондоо. Өө жухандаа. Өө жухандаа. Би ч бас гайгүй шингээч байгаа байхгүй нэг ястай юм байна да. Эр хүн шингээч шингээч. Тийм тийм ястай. Манай хүн чи яснаас өрн байхгүй шүү. Яснаас өрн байхгүй хөө. Тэгэл бит хоёр яваал нэг мэдсэн чил жолооч ах. За ирчлээ гэл тэгж юм. Бит хоёр ч уйлалдаж тэрвэл хувсанраа тайлж майж энэ энэ левчик зүүлгэжсээр байхад цаг удчихж байгаа байхгүй. Тэгээ харсан чинь гадаа нэг л эвгүй. Нэг л эвгүй шүү. Караоке биш үү? Караоке чинь нэг анивчдаг та тий. Шаал өөр юм гүйлдээд байгаа байхгүй. Нэг жижиг цэгнүүд гүйлдээд байгаа байхгүй. Холоос ахаад. Тэг гайхаад жолооч хаас хүү ахаа та хаана ирсэн бэ гэсэн чи ах юу яриад байгаа юм бэ гэсэн сарнаад алга болчих жоох. Тэгснэ яг чихний ард ирснэ миний гурван дүүл гээд би бүр гайхаад би ахад юу яриад байгаа юм бэ ахаа та яг урд хойно гараад согтой байсан болохоор жоохон яриа хэрэлтэй. Аль талд яваад байгаа юм бэ гэж. Хаана байгаа юм бэ ахаа? Тэгэл одоо битүүч одоо нөгөө нэг маац яриандаа согтсон юун тэр жолооч молооч байна уу байхгүйг анзаараагүй байсан бохоггүй. Тэгсэн чи байдгүй жолооч байхгүй. Байхгүй. Тэгээ манай найз жолоо бариад ухраад эхэлж байгаа байхгүй. Гинт ухраад эхэлж байгаа. Наа чи бүр амруулж жолооны ард сууснаа. Тий хамаг тэгээ харсан чи нэг л биш ямар ч айл амтаа харагддаггүй аа. Харин тийм. Тэг би айгаад шүү нэг твхийтэй би хүүд дагаал явчлаа. Супа чи гараа шалгадаа. Тэр цаа нэг оршуулгын юу ах шиг байна. Чи тэн дээр нэг хоёр эмэгтэй зогсож байна. Очоод зам асууад ирээ. Ямар тэр хоёр хүүхнээс үү? Тий. Супаг явуулах гэсэн супа явдаг. Гэсэн чи наа чи явахгүй гэж би сууж яа л гэт. Тий, би сууж яа. Энд нэг ах байна. Тэр ахтаа ярих юм байна гэж. Уг нь тэнд имээ цаана хүзүр тоглоо суугаад байсан л та. Би тэгээд аль имээ дээр очиж юм асуух уу гэж. Тий. Тэр имээ дээр хүзүр тоглох уу? Хоёр хүүхэдтэй очиж бүжиглэх үү? Таксины ахтай амьдралаа ярьж уйлах уу гэсэн гурван сонголт бит хоёрыг аваад байгаа. Ямар бол аюулгүй гэж бодсон л та би. Хэнийг аюулгүй? Тий, имээг. Имээг ганцаараа хүзүр тоглоо сууж байгаа имээ аюулгүй. Өөрөө өөртөө ярьж байгаа имээ аюу гоё шүү дээ. Хэр аюулгүй. Тийм нүдэн дулаахан тий жоохон гавлын ясны эвгүй хай. Тэгтэл нүдэн дулаах. Тэгтэл айгүй нүдэн дулаах юм ээ. Тийм тийм тийм. Тий тий гидсэн тий хавраг мавраг нэвт харагдчих магадгүй. Өмнө нь сак юм байсан. Хоёр чи бүр алдж байгаа юм биш үү дээ. Тэр хаа чи түүл тэр юм дээр нөгөө айхгүй шүү дээ нөгөө засарцсан халдсан юу н тэр айх. Ярьж байгаа. Манай байгаа юм чи нөгөө халааснасаа нэг шил юм гаргаж. Тэр эмээтэй савыг. Тий, тэгээ эмээ рүү гүгөө явчихж байгаа юм чи. Би өө чи ямар ханилгаагүй бэ? Ахаа явъя гэ таксины ахыг авч явах гэсэн чи ах ах таксинаасаа бууж чаддгүй маа. Эндээ л байж идэг юм аа гэдэггүй. Тэгээ ахыг бууйл та эмээтэй савыг та ойр таны насны хүүхэн байж тээ гэж мөрөд. Тэгээ найхгүй ах буухгүй гэ. Тэгэхээр би аргаа ядаад нөгөө хоёр хүүхэн амар тойрог руу очиж байгаа. Нөгөө хоёр хүүхэн минийх болж байгаа. Аам ихч ундрах ихч хоёр гинэ. Солиорлоо. Тэр хоёр нь. Тэр хоёр нь. Тэгээ яг хоёроо. Юу лээ хин блэ ганцаараа. Хоёр ч айх хэвээр жоох одоо сэргүүл яаж. Аа тий. Тэгээд тэгсэн манай хүн хараа очсон юу яаж ин эмээг заамдад автсан бүр амар эвгүй би айж байгаа юм чи шууд найзаас айж байгаа юм чи ямар амар юм бэ чи юу хийж байгаа юм бэ гээл тэгээд л энэ гараа явцсан юм шиг. Эмээ харин урдаас олон юм яриад. За юу гэж. Тэгээ нэг шилэм аваад өгчих гэсэн чинь Имээгүй. Өнгөрөөр Чамаас айхар юм бэ нэ. Ямар амар юм бэ манай. Сүнсэн дээр очиж ганц юм аваад өгч гэж үгээд. Манай супа угаасаа юм. Имээтэй юм арчаад эргээд замд очиод эргээд чамталаа харч ирсэн байдгүй. Үгүй юм. Нөгөө юм харин байхгүй болчих. Энд эвгүй шүү. Ер нь нөгөө имээ яг хажууд байжсэн зарах болчихсон хормын дотор. Энэ маань тэгэл айгаа явчихаар нь би наад эмээгээ хаяа энэ хоёр чавганц руу гүгээд. Наашаа гэлөө. Тийм тэгэл би тэд нийлээд нэг жоохон ярьж хагаад тэгээ сүүлдээ нөгөө хэд маань ч сарин жалга болоод сүүлдээ супач алга болгоо. Энэ яв 0 орсон юм байл л дээ завсраар нь. Ямар ч супа бол хүн байх. Супа бол хүн байх шиг гэсэн. Би нэг 2 3 удаа хацрыг нь барьж алгадаж үзсэн мөн байл. Мөн үү? Аа. Зөв зөв. Тэгсэн чинь тэр жолооч таксины жолооч авах хүч нэрээ өөрөө амьд хүн байсан юм лээ шүү дээ. Тэр багаажныхаа тэр суудлаа завсраа нь ороод айгаад нуугдсан байсан л шүү зөөлөгч. Өөрөө юмтай дайраад битүүрийг сүнс гэж хараад чи битүүрийг авчиж сүлцсэн юм лээ шүү дээ. Аа би ч хоёр сүнс бол би баг өөрөө сүнс байсан юм шүү. Тийм ээ. Даан тийм баха тэр эмээтэй нэг л олон таарсан санагдаад байсан. Нөгөө хоёр хүүхэнтэй ч гэсэн их олон уучсан санагдаад. Танил царайнууд байсан. Нэг л танил байгаадсан юм аа. Тэгээ би явж явж харин сүнстэй шоуцсан байж таарч байгаа байхгүй. Аа чи ганцаараа амьд юм уу те? Шууд намайг өгүүлчих чи чи бол сүнс зовлонгоо яриад өглөөдсэн юм шиг хаягдчихлаа гэд. Аа би тэгээ таксины жолооч ах энэ хоёр амьд амьд хэм блэ супа хоёрыг айлгаадсан юм шүү дээ. Тийм л юм байна. За яах вэ би одоо. Тий гэнэ нөгөө. Одоо яах вэ? Түүнийг үлдээнэ. Тэгэл имээ хөөхөн мөөхөн гэж яриад исэн. Тэгээ тэр айлах сурталчилгаагаа хийгээд исэн мдээгүй. Аа энэ тэр имээ даймаа дажгүй мэжгүй гэж. Имээ дажгүй танаа найз ч байдаг солиорч юм шүү. Энэ маань жоохон гаж хүсэлтэй. Би тэгээд нөгөө хичнээн найз нь ч гэсэн тий. Дууссан юм уу та? Арай л их уужтэй. Тэгээ би энийг дандаа ингэдэг болохоор хажуугаар нь сүнс уусан ч гэсэн харж хандаж явдсан шүү дээ. Эмээн нэр гүйчих гээд харна. Тий. Түрүүн жил имээг замдцсан гац юм авч өгöd байгаагүй юм уу? Харин шохорхоо тэгсэн юм шүү. Тэгээ би чи бие бариа чи яах ч ингэж идэх юм бэ дандаа 50 надаас дээш 50 насаар эгч мэт хүнийг би сонирхдаг гэ дандаа тэгдэг ус. Би л одоо хүн суусныхаа дараа ч энэний ардаа санаа зовуул. Ямар чамд хорогдсон юм байна штэ найз чи. Зөв хүнтэй суул та. Харин тийм тэгээд яг тэ одоо нөгөө эгчмэд өсгөө сонирхоод ийм л балаа юм болчих. Буу болгондоо л ингэж тэмдэгддэг юм байна. Би тэгээ найздаа нэг 70 настай амьд имээ болоод. Тэр имээ караокед хүлээгээд байгаа байхгүй. Уул нь амьд. Энэ яаж чад энэ өөр имээ дээр ирчээ те. Би найзгаа буцаага явуулсан. Өөр имээ дээр яваад ах юм да. Ядж хахад амьд босгон сонирх. Энэ хоёр маань суугаад нэг 5 6 хүүхэд гаргасан шүү. Юу тэр. Байна уу? Шоконд орцсон уу? За баярлалаа, баярлалаа. За тэгээд баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Орой өнгөрөөгөө. Орой яа нэг орой хүндхэн өнгөрүүлээрэй гэж юу. Имэнэгтэй хамт өнгөрөөгөөрэй. Бид тэр өөрсдөө сүнс хийвэл яах вэ? Гуруулаа сүнс шүү дээ мэдж байгаа юу. Үзэгчд одоо мэдэхгүй байгаа шүү дээ. Амьд ахтай айдгал байлаа гэдэг. За баярлалаа. За орой сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Мэдгүй л энэ да. Сүнс мөснөөс айдаг үе өнгөрсөн шүү дээ. Чигээч сүнс байвал яах вэ гэдэг шиг. Би бол айгаад байгаа. Игч байсан ч бас ийм ярьдаг. Би ч өгтлээ. Намайг айхгүй гэхээр би тэгээ та нарт айгаагүй царайлж дандаа дотроо өгч идэг хөхгүй. Амар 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 болоо. Их чинь амьд ахтай айдгал байлаа гэж мэгээд. Одоо энэ нэвтрүүл хурдан дуусаас гарах юм. За нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Волтерийн хөдөлгөөн баяр баясгалаа. Волтерийн эмүүлгээл. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн үений өрсөлдөд өвчний шинж тэмдгийн эмчилгээнд олон улсын зөвлөмжт байдаг бахнэ. За Волтерийн эмүүлгээл арьс булчингийн бүх давхаргыг туулж өвдөлтийн голомтод хурж үйлчлэн нэг дүрхэд 12 цагийн турш үйлчилгээг барьдаг бахнэ. Баярлалаа. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Волтерийн байлаа. Баярлалаа. За харуулсан дараагийнхаа сонсогчийг би. Байна уу? Байна уу? Оо байна. Орой минь. Орой минь. За багтаа нэр өгөөрэй. Багтаа нөө. За хайрлах сайхан гэдэг. Хайрлах сайхан. Үгүй юм харамгүй хайрыг түгээдэг юм шүү. За ах бэлэн үү? За бэлэн. За за эндээс чи алиг нь зогсоо. Ямар сэдэв байна? Нэлээ олон сэдэв юм байна. Ариван байна. За нэг бороонд танилцсан түүх зохиожсэн тий. Бит хоёр уу? Та зохиож байгаагүй лөө? Зогсон баха. За хаа юу шүү? Айгүй айхтар аадар бороо ороод тэгсэн аамигч айгүй гоё ингээд нэг юм даашинцтай явж исэн чинь тэр нь тэр чигтээ шавар болоод тэгээ игч битүү шавартай явж байгаа та такситай халтур хийж хагаад аамигчээс айсан түүх зохио. Надаас айж байгаа юм уу? Тий, та Аврах шавар юм уу? болсон. Тэгээ сүүлдээ аварна гэсэн үг. Эхлээ айж байгаа. За за за. За яг хавдаа тэгэл шавар мавар нөгөө хажууд шиг За, за. машин явахаар ус мус цацагдчих. За за. За ойлгосон баха. Та надаас Ойлгосон. айх юм байна. Гэтэ намайг аврах юм шиг байна. Тийм, дараа нь аварна гэсэн үг. За ажилдаа ирэх гээд тэгээ нэг 197 болцсон юм чи хідэн плажнуудаа өмсөй дөө гэл хамаг байдаг гоё цэцэгтэй ирэн плажаа өмсөл гарлаа. Тэгс чи бороо орцсон. Битүү ус. Тэгээ яг зам дээр такси барих гал зогсож исэн чи хажуугаар нэг машин зөрөхтөө дээр байж болох шавар шалбаг юу гэдгийг бүгдийг над руу цацчихлаа. Бүрстэ гөсрийн юм болцсон зогсож ил л да. Будаг мудаг нь урсаад үс мүсэн сэгсийгээ нөгөө плаж млаж нь утгаа алдсан зогсож. Одоо яана намайг хүн авахгүй даа гэд уйлаа зогсож исэн. А би хавтуурыг сайхан хүн байна уу гаа тараад. Нэг юм байна. Хүн Аваас байна. шавар. Ямар хүн юм бэ? Нэг Эвгүй. солонгороо нэг гач юутай Солонгороод гач юм уу? Тэ ингээ янз бүрийн мас баримл юутай юм шиг. Баримлтай. Нэг нэг нөгөө хэмэл нөгөө нөгөө янз бүрийн сая сүнс мүнс яваад байгаа ч юм уу нэг л гач харагдаад байх шиг байна. Аргагүй аргагүй би яг шавхааны хажуу зогсож байсан. Одоо хүн байхаар авчих авчих санаатай тэгээд жоохон хараад жоохон гэндэ тусгаад хараад байгаад байлаа. Тэгээ би тэнд чинь ус нулимстайгаа хутгалтцсан будаг мудаг нь урсцсан зогсож исэн чинь араас нэг машин ирж шүү. Тэгээ за одоо энэ бас над руу цацсан да гэж бодоол одоо цацуул цац өнгөрсөн май зай гэсэн зогсож исэн чил жоохон удаашраал эхэлж байна. Тэгээ харсан жолооч гарцсан жоохон айсан царайтай. Гэрлэн тусгаал яах нь вэ гээл. Холдуулж Энэ өгөөд. хайшаа явах нь одоо жоохон юм ууцгүй юм уу ч юм гээгээд их мөр ажиглаад байлаа та. Тэгээд зүгүүхэн төхлөө чинь хөөрхи дуур гарч Хөөрхий байна. хөдөлж гин гэж. Хөдөлж байна. Дуур гараад намайг яагаад ч гэнэ гарын сарвалцаал. Яагаач. Авраач гэж. Ямар юм Би чи яагаач ч гээгүй л та гараа өргөөл аваарай л гэсэн. Ямар яагаад ч такси бариад тахдаг. Төгөж очоод аа явах уу гэж тэглээ шүү дээ. Явах уу гэхээр тэгэхээр би хэллээ. Тэгээ. Ахаа би одоо ингээд шал норцсон одоо машины чинь муухай хоолох чинь зүгээр үл гэлээ. Аа зүгээр зүгээр манай ар суудад юутай гэдэл би ч ухаан дастай авах. Бэлэн ялгар ууцтай гэх. Ямар юм. Би яг юунд суух гэдэг. Ямар юм. Мэдүү зүгээрсөө Хүний наймаа биш үү? Уут дэвссэн байгаа суу гэлдэг чинь. Яа энэ чи ихэд юу хүн байна Айтаахан юм шиг байна. дурчмаар байх юм. Яа чумаар байна. Зурмаар байна гинүү. Юу гэсэн. Дураач намайг зур гэдэг нэг дуу санагдаад энэ одоо Арын дураач суудлаа байвал би суугаар дурчмаар таны гэхдээ яг зурх гэдэг. хөргүүж юу н ажил хийж байгаа ч одоо хөргөж өгөхөөс хаана хөргөх үү гэдэг. Оо ойрхо ойрхо ах юм. Ер нь ингээ би бууч. Их юм баг зурн мурн гээд болдог. Надад энэ юу вэ? Чи бол их Их байна энэ шавар мамар юу маа чи жоохон ихгүй яг адил. Нойлын өнөө Нойлын нойлын салбартай гаргаж өгөөд. Айгуу дуслаа одоо жоохон хийж байгаа яа. Жохон хийж байгаа. Хүний яагаад байсан. юу яа? Машинууд ингэ шавраар хүний Би би буу юу Ямар амар юм бэ? Асуух юм. Норгоод байдаг ингээд. юу яа? Йой. Булан дээр бууж яа. Чи дэ наа тэгээд авахгүй. Чи бүр би бол уран би бүтээлч дуслаж хүн бас гэдэг. шавар момроос нь арчиж өгөх үү гэдэг. Шамар мамраас. Ах нь нар чи гэдэг. Инээд Шавар зуур утсан байгаа юм чи. зуурагдсан. Би бас гараа үрчих гэдэг. Гараа үргэж. Өө яа ямар юм бэ? Нэг гар мараа үргэж жоох ирж үзэх гэдэг бас. Ээлж үз. Би буу. Би ч ямар юм хөдөд Шавар муу гэсэн чинь яг уу яг уу нүрээ яач би одоо нэг өвсө энэ хоёр хүн хүргээд өгч хамаг говч шал норцсон гал. Яаж хэлдэг. Аа тэгвэл би одоо яг Ах нь их уран бүтээлч хүн байгаа гэл. Яг уу миний запас нэг Запас. юу байгаа юм. Запас хүн бол. Запас нэг сайхан цамц байгаа юм. Тэр юм өмсөд наа нойтоо хувцаа машихгүй яа. Хойшоос болох чи намайг хувцаа тайл гэнэ. Ямар амар юм. Эхлээд нь тэгж байгаа байхгүй. Ах нь их уран бүтээлч юм. Чи бол авангард харагч юм. Би чаа зурмаар байна. Энэ яг шавар баримт шиг харагдчих гэсэн чи сүүлд ах нь харчаад үгүй гэснэ. Одоо тайл. Цамцаа хүмүүс эдэргээ. Би юм буу яа. Ямар Би ер нь юу зөөж юу? Ямар эвгүй юм сууж. Йоо. Зүгээр зүгээр манай цонх монголч нөө гэрэлтэж мэлдэхгүй юу Наадтай. Гол нь танаас лаагаад байгаа шүү дээ. Цонхноос. Зүгээр юу ч харагдахгүй. Гаднаас харагдахгүй. Хоёулахнаа л нэг нэг хараасан шүү дээ. Тэгээд аваа түр өхөр өрөө норцсон гэдэг нөгөө нөхөр мөхөр чи хардах байдээ. А бас далимдуулаад бас аа нөхөр чи дунд нь тандалт явуулаад байгаа байхгүй юу тий. Тэгэд одоо тайл минийхөө хатгаа матгаа авчин наад хуурай цамцаа өмсчих энэ гэж мэг. Тэгээд удаа яв. Цамцаа. Дараа түр дотроос нэг энэ би надад нэг жоохон юм байгаа. Энэс нэг бадахгүй гал. Одоо ингээд ах намайг архинд урууд. Ой юу даарч чи дотроос бас халахгүй чичрээ дэвэл бас шүү дээ. Хатгаа авчих шүү дээ. Аа яа. Би ажилдаа ахаа. Би уухгүй. Аа өргөд нэг яг хувцас жоохон ингээд сэрвэж байдаг л байж үгүй. Чи хоолоо боо. Би өмнө уран бүтээч байвал чамайг жоохон зурчмаар байх. Тэгээ би жоохон ойртсон харж байгаа. Ямар амар ах вэ? Чи Би юу н алхах дээр байж юу? шавар шар чи сэмжилсэн гэдэг шиг. Шавар бурхан шиг би юу н алхах чийдэг байж дээ. За одоо буу буу их чи. Би үргэлж үгүй дотроо сайхан зурж байгаа. Тэгээд дараа уулзахдаа гоё. Дараа уулзахдаа гэсэн юм бас дараа нь уулзах гээд байгаа байхгүй. Бас Б төлөвлөгөөтэй. Тэгээд би одоо бушуухан буухан төсөв. Тгий ахаа дараа уулзъя гэж утасныхаа дугаарыг буруу өгөөл бус юм да. Буруу өгч юм. Гомдоод байгаа биш үү? Оо буруу исэн юм. Дөрөвч гэдэг чинь өө. Тэгсэн юм. Ой бой га чихээ сандраад байсан юм аа. Нөгөөд нөхцөлж байна яа. Тэгээ бос. За за. Ер нь бол чамын амнаас гараад барья. Зургийг ч одоо яаж өгөх вэ? Одоо юугаар зарж байгаа зургийг наваач өгөх хэвээр. Аа. Юугаар дарж байгаа зургийг наваач өгнө. Өнөө нөгөө юу муугаар зардаг гэж юу? Ажил албан. Аа. Цоошлоор задчих байгаа тэгээ зургийг наваач. Амар юм бэ. Танаас асуухгүй суушлаа. Энэ шавар бурхан шиг хүүхдийг харсан уу? Одоо хаалга хаасан бол гар ихч. Яв ихч. За баярлалаа ахаа. Баригдах юм байна. Орой сайхан өнгөрүүлээрэ холбогдсон баярлалаа. За за аа. За. Би олдохгүй бол зураг хөргийн маань цацж байгаа бариад авах юм байна. Энэ хөөхний чинь яач гад. Ямар юм бэ? Ер нь яа. Яамаар. Сайхан хөөхөн байна. Би чамайг зурнаа гэж үү. Өстө гоё. Ямар би арчих хооч гэж яг шиг дөхөж өгцөн. Ах нь хүрээд үзчих гэж ашиг байсан. Ямар амар ах юм шиг зууч. Тэгээ хоошоос хулдаас. А уут мут ивсэндээ ямар амар. Тэгснэ цаан чин цамцаага. Зурыг би одоо чамаг гэж билээ явж идэг юм аашин. За хамтран иржээ танилцуулъя. Москвагийн диплом таны боломж Плеханов нэрэмжид Оросын эдийн засгийн их сургуулийн Улаанбаатар салбарыг танилцуулъя. За Плеханов нэрэмжид Оросын эдийн засгийн их сургууль нь Оросын холбооны улсын топ 100 сургуулийн тоонд ордог. Анх 1907 онд байгуулагдсан 118 жилийн төвөгтэй улсын одоо ууган сургууль байгаа. За манай Улаанбаатар салбар нь байгуулагдаад 25 жил болж байгаа юм байна. Гадаадд болон Оросын холбооны улс нийтдээ 15 салбартай. Отгон салбар нь 2024 онд Дубайд нэгдсэн юм байна. За Монголд баг дунд дээд боловсролыг олгож байгаа гадаадын цорын ганц сургуулийн байгууллага байх нэ. За эднийх 3 чиглэлээр эсэлт авч байгаа олон улсын харилцаа, бизнес, статистик ба шинжилгээ, санхүү зээл гэсэн 3 одоо чиглэлээр эсэлтийг авч байгаа гэсэн үг. Тэгээ мөн нэг жилийн сургалтын төлбөр нь 5 сая төгрөг. Гэхдээ энэ дээр багцсан зүйл зөндөө байдаг юм байна. Оюутнуудыг Орос холбооны улсын нийслэл Москва хот байгаль нуур руу аялуулах, за хар далайн гэрэг дээрх өөрийн амралтын газартаа амраах, Орос холбооны улсад зохион байгуулагддаг оюутны урлаг спортын их наадамд оролцуулах нэлээн олон зүйлс төс оролцох боломжтой. За үндсэн багш нараас гадна Москва хотын толгой сургуулиас докторийн зэрэгтэй багш нар ирж хичээл заадаг юм билээ. Орос холбооны улсын дээд боловсролын стандартын дагуу хөтөлбөр хэрэгжүүлдэг. Мөн Москвагийн дипломыг хамт гардаж ингээ авна гэсэн. За нэгдүгээр курсын оюутан эхний жилдээ дотор байранд үнэгүй амьдрах юм билээ. Энэ их гоё санагцсан. За мөн боловсролын зээлийн сангаас сургалтын зээл, буцалтгүй тусламж, замын зардал авах, оюутан цэрэг хөтөлбөрт бас хамрагдана. За 3 дахь нэмэхний хөтөлбөр буюу 3 жил Монголдо сураад 1 жил Оросын холбооны улсад сурна гэсэн үг. За тэгэд энэ сургууль нь жил бүр Монгол улс даяар дунд сургуулийн ахлах ангийн сурагчдын дунд орос хэлний олимпиад зохион байгуулж тэргүүн бариад нэг хүүхдэд 4 жилийн туршин төлбөргүй суралцах ихээр шагнаж байгаа юм билээ шүү. За тэгээд юу усан спорт, байт харва, дуу бүжгийн дуул бас хичээлдэг гэдгээр онцлогтой байна. Яг үнэ. Тэгээд сар бүр 70-аас 100 мянган төгрөгийн стипенд авдаг юм билээ. Энэ бас их зүгээр санагдсан. Хаяг байршлууд Баян зүр дүүргийн зүүн дөрвөн зам өнгөрөөд Жукуийн автобусны буудлын наан дөрөв давхар шар тоосгон байр байгаа. Эсэлтийн комисстай холбогдох утасны дугаар 95 95 14 29 95 95 14 29 гэсэн дугаарлаа холбогдорой. Сошиал хаяг нь Р У М Г В Булханава Улаанбаатар гэд хайхаар гараад ирхнэ. Баярлалаа, хамтран ажилласан Москвагийн диплом таны боломж Булханаа нэрэмжит Оросын эдийн засгийн их сургуулийн Улаанбаатар салбар хамтран ажиллаа. Баярлалаа. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна, Роминд. Йоо, ярин нэг Хинтэй холбогдсон бэ? Аа, садан чихэр. Содон чихэр одоо намайг угаасаа хайж явна да. Аа. Өөрөө чи одоо хар жагсаалтанд орсон байгаа шүү дээ. Хоёр удаа уцаа тасалдсан. Тий, Ер нь бол хэцүү шүү дээ өөрөө бол. Одоо тэгэд уцаа яг таслахгүй гэж ам ам мөчөг өгжөөж эхлэе хөөе. Тэгэхгүй бол хоёр дээр нэр тэгсэн шүү. Тэгээ Яг хаяа явцсан шүү. Тэгэхгүй тэгэл яг нэвтрүүлгийн цаг дуусах гэдэг хэдүүл бас нэвтрүүлгээ яахгүй бол. За, ихтэй багтаа нэр өгч. Аа? Багтаа нэр өгөөрэй. Багтаа нэр өгөх үү тий? За, тэгээрэй. Юу гэх вэ? Пеперо гэж өгчих үү? Пепер. Аа, за. Пеперо. За, сүүлийн түүх учраас гоё чөлөөтэй задгаас сэтгэдэг өгөөрэй. За, наадмаар. Нэг нь морь уйсан. За. Нэг нь морио унсан. Тэгээ Баян одод буюу хамгийн сүүлд орсон хөгжилтэй түүх. Ямар ч туршлагагүй хоёр нөхөр. За, за. Би хоёр хоорондоо уяулаад байгаа юм уу? Уялдаж уялдуулаад байгаа юм уу? Хоёр морь биш л дээ. Аа, юу. Хоёр хүмүүс нь нэг нь морио уяна, нэг нь унана. Ааха. Аа. За, өөрөө уяач болчих. Би морийг унчи. За. За. За, эхлэе. За, би чи юу би ч яг ер нь нас дээр гарсан ч гэсэн хаяа нэг халтур хийнэ бас морь морь унаад те нэг бас хэдэн дөрвөн жуу авалчдаг байгаа. Тэгээд манай энэ сумандаа нилээ алдартай содко гэдэг нэм хочтой юу гэдэг уяач гэдэг. Тий, алдарт. Тэгээд тэр уяачтай уяач нэг өдөр намайг дуудчихэ нуулцъя гэд. За. Тэгээд энэ жилийн наадмаар нэг миний одоо миний морийг ингээд төрүүлүүлээд өгөөч гэгээд би нэг ялаа нэг 5 сая төгрөг өгөөтглөө. Тий. Тэгэхээр нөө зоолттой төрүүлнэ. Би чинь дандаа төрүүлдэг юм бэ. Үндэ анхны уналт. Нэг ч үзээгүй. Тий, үзээгүй яхаа нэг халтур хийчих санаатай л. Оо, болж наа 5 сая шууд данс руу ичих гээл данс руугаа аваад. За, тэгээ тэгээ нэг 7 хоногийн дараа наадамч эхлэн тэгэл уралдана л гэж байна. Оо, тэгээ тэгээ окей окей. Миний хувц хунрыг оёо сууж байгаараа хүүхээ гээл би чи явлаа. 7 хоногийн дараа яг наадмынхаа өдөр уулзаал хувц хунрыг өмсөөл манай хүн чинь тэгэл тэнд хурдан морьтойгоо зогсож байгаа харагч. Намайг дуудаж шүү. За, тэгээд юу яасан? За, нөгөө нэг морины уяа сайлга юу болж ин яаж ин эзэн хандах зорилготойгоор би нэг уулзгаар галдیں۔ Тэгэнгүүтээ дахиад нэг дараа жилийн наадмыг одоо юу яагаарай гэд. Дараа жил жасан төрүүлүүлэхийг бодоорой гэд нэмээд нэг 3 сая төгрөг өглөө. Оо, би буурсан манай 5 даал явна гэдэг чи зүтгэлээ. Тэгээ яг 5 авсан. Тэгээ данс руугаа ингээд нийт 10 сая. Энэ жилийн төрөө боллоо. Би дараа жил ч гэсэн төрүүлнэ. Одоо ерөөсөө санаа зовох юм байхгүй гэдэг. Гэтэ би гайхаад байгаа зүйл манай уяач надаас мориныхоо сойлго мол асуудаг. Тавч уяач уяач. Унгаас минь өөр дөө цойлж мөс юм бол байхгүй шүү дээ. Тэгээ асуухаар би бас оо болж гин болж гин. Айгуу дажгүй кул морь байна шүү дээ. Их царайлаг гэдэг гэж үгээд. Үсийг гоё шүлдсэн байна. Өөр мэдэх юм байхгүй те. За, тэгэл уралдаан чиглэлээ би ч унаад авхлаа. Тэгсэн яг юу яасан? Уяач намайг явахаас өмнө мэдүү энэ сайхан хуушур би хуушур идчихээ яваа мэдүү гэхээр би өлсөндөө 10-ыг идчихгүй юм. Тэгээ хоёр нийслээд нэг 3 цойвон тэгээ идсэн чи яг уралдаан эхлэхийн тэнд л гиз өвдөөд болтгоо. Тэгэл уралдаан ч удалгүй эхэллээ л дээ. За, тэгээд уралдаан эхлэх үеэр Одоо джиптэй дагна шүү дээ ерөөсөө морио. Тий. Гидсэн өвдөл болдгоо манай цанцаагийн. Тэгэнгүүт юу яасан? Хажууд нөхин цаас яриад джиптэй дагаад. Нөхин цаас. Яг манай уяач чи баг морь шиг тавих шүү. Морин дээрээ гүйлэг гэх юм уу? Тэгээ онцгой нарчих юм уу яасан? Нэг горшоктой байсан цугаас. За, 1 минут найруулагч 1 минут гэсэн юм. За, за тэгээ ямар тач би Юу яасан штэ. Баяа одоод. Бараг л төрүүлэнгээ алдаад. Замдаа зогсоод 0 орчим буцаад ирсэн. Хамгийн сүүлд орсон байлээ. Дууссан байсан Тэгээ би хэлсэн ахаа та ингээд надаа ах гинэ ичтэй. Ичээ та надаа ингээд хоол их шахаад бас хэцүү байсан. Хоёлаа юу 5 саяас чинь би дүү нэгийг л буцааж өгье. Үлзэн хэдийн би өөрөө авчиё. Би заалтаа төрүүлэх байсан гэдэг. Эрэг жил яг ална гээл тэгэл дууссан юм да. За за. За холбогдсон За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээ. За. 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 Нойлын цаас бариад гүгээд идэг. За. Баг Ба ба. А би мөрөө унага байж. Одоо Тэснэ гэж явах нь шүү дээ. Нэг 0 ороод. За баярлалаа өнөөдөр холбогдсон хамт эзэн сонсогчтой энэ төрлийн нэвтрүүлгийн өндөрлөлийн студид хөтлөгч Чанцаа Амын найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтрагчаар Ханин Томог гэрээт хэлдэг үнд тайлалгаад үргэлж бэлэн Москвагийн диплом таны боломж Плехановын нэрэмжит Оросын эдийн засгийн их сургуулийн Улаанбаатар салбар хамтран ажиллалаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань шар шоу нэвтрүүлгийг удаан сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.